Ер нь бол энэ хилмэт хэсгийн ар гэрийнхнаас яг энэ хуулийн нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор нэлээд тийм тодруулал авалгаа хүсэж байгаа. Хин хамрагдах юм? Ямар болдол шаардлага буюу тухайн одоо хэрэгтэй холбоотойгоор ямар материал бүрдүүлэх юм гэдэг ч юм уу. Тэгэхээр одоо нэгэнт хууль маань 19 оноос эхэлж одоо яг аль биес хэрэгжээд ингээд одоо нөх холгуурыг ингээд олгоод эхлэхээр шийдвэрлэгдсэн байгаа. Яг энэ 18 онд буюу энэ хууль одоо Эрдэнэ журмаар хэрэгжиж эхэлснээс хойш манай комисс түүний ажлын алба энэ одоо хэлс хэрэгт хилмигдээд улс төрийн шалтгаанаар хилмигдсэн хилмигдсэн ар гэрийнх нь буюу энэ хуулийн үйлчлэлд хамаарх хүн хэд байх вэ? Хэн байх вэ? А тэр нь одоо үнэхээр мөн байна уу гэдэг талаарх бүх зүйлийг л одоо тодруулахын ажиллагаанд явагд. Өөрөөр хэлбэл шаарлалтаа баримт материалуудыг нь бүрдүүлэх, түүнийг нь нягтлан шалгах, за ингээд нөх холгуур олох хэсгээр шийдвэр гаргах төвшөнд шүүхэд нэхэмжил гаргах энэ бүх процессыуд эхлээд бэлтгэл ажлууд нь явагдаж байна л гэсэн үг. А мэдээж хуультай холбоотойгоор дагалдан гарах энэ хуулийн хэрэгжилтийг хангах дүрм журмууд за комиссийн зүгээс за бусад одоо холбогдох байгууллагын зүгээс энэ дүрм журмууд гарсны дараа ямар журмаар материалаа бүрдүүлж хаана хандах вэ? Хэдэн хугацааны дотор шийдвэрлэх үү гэдэг энэ юмнууд нь одоо яригдаад ингэж явчих юм байна. За яг энэ удаагийн нөх холгуураар хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол зөвхөн хилмигдсэн этгээд өөрөө эсвэл эхнэр нөхөр нь эсвэл төрсөн болон үржилж авсан хүүхэд нь гэж. За мөн одоо нас барснаас нь хойш 10 сараас доош хугацааны дотор төрсөн хүүхэд нь байгаа. Өөрөөр хэлбэл ачцээ бол энэ одоо хуулийн үйлчлэлд хамаарахгүй. Тэгээд энэ хилмигдсэн одоо улс төрийн хилмигдэгчийн ялангуяа цаазаар ахуулсан одоо 10-аас дээш жилээр шийтгүүлсэн энэ 20 хайл эдэлсэн хүүхдүүд юу одоо хилмигдэгчдийн хүүхдүүд гээд манай судалгаагаар бол 400 орчим хүн байгаа юм одоо. Хамгийн доод нь 80 гарнастай. Дээд нь одоо 100 шахснастай ийм улсууд. Хамгийн одоо хэцүү амьдралтай, амжиргааны төвшнгээс доогуур орлоготой. Залим нь бол одоо тэтгэр тэтгэмж байдаггүй. Тэгэл ор хором байдаггүй ийм улсууд байдаг байхгүй. Тэгээ нэг ийм улсуудыг одоо судлаад тэгээд нэг 400 гаруй хүний одоо нэгтэй улстайгаа ингээд тоо гарцсан байж байна.